Во-первых, я действительно... Меня всем вас не гендер, он нас медич, не слен до сих пор, как бы, то там это ротен захрич, и спать был тег, мана нова себе скот на урх, урх целых тебе сам, би урч из ничла. Эдлер, өнөөдрийн уулзалтын дээр нэг дурдсан байгаа. Өнөө хоёр дахь удаагийн Улаанбаатар хотноо хийсэн албан ажиллаараа энэхүү хүндэт одоо тэмдгийг авсандаа маш их баяртай байна. Энэ нь бас одоо надад бас тодорхой хэмжээний үүрэг хариуцлага одоо ногдолж байна гэж ойлгож байна. Энэ удаагийн албан ажиллаар Орос Монголын хамтын ажиллагааны хүрээнд форумд оролцохоор ирсэн байгаа. Бид нэр манай хотод бол Улаанбаатар болон Новосибирск хотод бол нийгмийн чиглэлээр зохисдохгүй бусад салбаруудад хамтран ажилладаг байгаа. Өнөөдөр бол манай Новосибирск хотын урлагийн төлөөлөгчдийн урлагийн тоглолтыг зохион байгуулахаар төлөвлөж байна. Мэдээж манай Монгол улсын урлаг бол маш их баян, баялаг, олон түүхтэй их сайхан түүхтэй байдаг. Мөн төдийлөн манай Новосибирск хотын урлагийн одоо салбар Монгол үзэгчдэд таалагдана гэдэгт итгэлтэй байна.